Эй, зөвхөн зал уусаа тусгаа авын тусгаа байна. Зэнүүтэйхээ Sneaker Peek суурлаараа LeBron 21-ийн талаар хөрөхөөр шийдлээ. За ингээд бичлэгээ эхлүүлцгээе. За LeBron 21-ийн энэ 10 сард $200 үнэтэйгээр буюу өмнөх 20-тойгоо ижилхэн үнэтэй худалдаанд гарсан. За LeBron 21-ийн LeBron 20-тойгоо ижил Lovecat загварын өвдөстэйч бас өөрчлөгдсөн зүйлүүд нэлээх харагдлаа. За ингээд Hoops-гийнхаа үзүүлэлт рүү дөрөв орцгоё. За зуралт 8.2 оноо авчээ. Гадна нь улан олон тийш. Зуралт цэвэр гадаргуу дээр сайн, тоостай гадаргуу дээр арчих шаардлагатай. Тоос их татдгаа гэсэн байна. За зөөлөвч нь 9.5 оноо авчээ. Зөөлөвчийн систем нь урд хэсгийн зүүн турбо, хойд хэсгийн зүүн мэйр, бүтэн кошлон 2 зөөлөвч, пластик шанкаас бүрдсэн байна. За зүүмүүд нь сайн мэдрэгддэг. Зөөлн 5 дахтай бат бөх доктортой баунсиг материал 8.7 оноо авчээ. За дээд хэсэг нь илүү сайжирч өгсөн. Материал нь харж байгаачлан арьсан материал. За LeBron 20 болон 21-ийн хамгийн том ялгаа нь материалтай харагдчихэйн. Материал нь харагдаж байгаагаас хамаагүй нэмгэн, дэмжлэг сайн, локдаун сайн, хөл дэвтэйхэн мэдрэгдгээ. Харин агааны солилцоо сул. За дэмжигч нь 9 оноо авчээ. Үдээсэн систем нь хөлийг сайн барьж өгдөг. Хил болон өсгийн хэсэг нь хөлийг сайн локдаун хийж өгнө. Материалын дотор байрласан зоонол утсан хөлийг барьж өгөхөд тус болдог. За fit 8.3 оноо авсан. Баг зэрэг нарийн яг тулгуж өмсдөг хүнд хагас сайд да доошо авахыг зөвлөсөн байна. За off door 16.7%. Гадна нь гадаадл бай тоглоод ирэх нь тохиромжгүй болов. Хагас тохиромжгүй харагдаж байна. За давуутлууд нь хэмэл bounce зөөлөвч илүү сайжруулсан дэмжигч материал. За сул талууд нь баг зэрэг нарийн өмсгөлсөн байна. За LeBron 20-с эхлээд LeBron-ы суурлууд lockout гарч ирсэн. За учир нь юу вэ гэхээр өөртөө биш дараагийн үедээ зориулж гаргасан учраас. Буюу LeBron 20 бол хоёр хүүдэд зориулж гаргасан гэдэг. За сүүлийн үеийн саксонгийн пүүзийг дагж энэ хийдөө lockout бас гаргаж байгаа. Зөвмөрх LeBron-ы пүүзүүдийг харах юм бол хүн high mid cut, Nike хамгийн сайн гэснээ бүгдийг нь хийж өгснөөр тэрэн заримдаа хитэрдэг. Зузаан хүнд болгож өгдөг байсан. Харин энэ удаагийн 21 нь охиндөө зориулж сувдны ясанаас санаа авч загварыг гаргажээ. За ерөнхийдөө охиноо сувдаар төлөөлүүлж пүүзийг нь сувдыг хамгаалах хисаа гэх юм уу да. За тийм ч учраас гарсан үгнүүдийг харах юм бол Акоя буюу Японы үнэтэй сувдын нэр, Fresh Water буюу цэвэр усны сувд, Dragon Feral буюу Луны сувд буюу хамгийн үнэтэй сувдуудын нэг, удахгүй гарах гэдэг бас нэг өнгө Abelion Pearl буюу бас нэг сувдны өнгө юм аа. LeBron 21-ийн гадрыг харах юм бол хисааны нугалмыг хилтгэж гаргаж өгсөн байгааг харж болох юм аа. LeBron 21-ийг яагаад XX зураас 1 гэд байгаа нэрс нь бас учиртай юм байна. За Jason Patrick гэх нөхөдөө LeBron-ы бараг ихэнх пүүзийн дизайныг гаргасан хүн байдаг. За энэ дизайнер муу адил LeBron 21-ийн дизайныг гаргасан. Jason Patrick LeBron off-season буюу тоглолтгүй зуны амралтынхаа үедээ LeBron өөрийнхөө бит маш хөнгө оруулж хуцаа зарцуулж арчилтгийг хараад Формула 1-ийн машинууд ерөнхийдөө уралдаан дунд дугуй болон эвдэрсэн хэсгүүдэд солиулдаг шиг хорийг илүү сайжруулж хийсэн гэсэн утгаараа XX зураас 1 гэсэн нэрлээд байгаа юм байна. За LeBron 21 нь 20-с хамгийн их өөрчлөгдсөн зүйлүүд нь материал дэмжигч юм шиг байна. За материалын хувьд арьсан материал ашигласан. За тийм болохоор агааны солилцоо сул. За урд байрлах хэдэн нүхнүүд нь агааны солилцоонд туслах гэж гаргаж өгсөн нүхнүүд болтой. За арьсан хөнгөн дэмжигч тал дээр арьсан доогуур байрлсан зоонал утсууд нь локдауныг сайжруулж өгсөн болтой. За энэ утсуудыг хараад ахаар Nike Pegasus Turbo гэх мэт одоо гүйлтийн пүүзэн дээр харагддаг энэ утс шиг харагдаж байна. Гэхдээ арай өөр технологи байж магадгүй, энэ технологи байж магадгүй юм аа. За дотор зөөлөвчүүд нь сайн болж өгсөн. За зуралт нь бол 20-той төстэйч тоос их татдаг. Зөөлөвч нь ард хэсэг нь 13 мм-ийн зүүн мэйр, урд хэсэг нь зүүн турбог хийж өгсөн. За LeBron 20 дээр ашигласан зүүн турбо дуртай байсан учраас зүүн турбог авч үлджээ. За зарим ревю сарж байхад LeBron 20-ийн хөлийн номын хэсэг нь нарийн гарсан учраас номын хэсэг баг зэрэг бариу мэдрэгдгээ. Тийм учраас өргөөлтөө хүмүүс авахдаа энэ хэсгийг анхаарч авахыг зөвлөсөн байна. За LeBron бол Nike-ийн одоо хамгийн том сагсан өмгийн төлөөлөгч. Тийм учраас хамгийн сайн гэсэн бүхний хийж өгдөг. За LeBron 19 бол ерөнхийдөө хамгийн сайн гэсэн бүхний хийж өгсөн ч хэрэглэгчдийн өсөл нь тийм биш байсан. Тийм учраас LeBron 20-с эхлээд одоо үеийн сүүлийн үеийн сагсан өмгийн трендийг дагаж тгсэн мөртлөө технологиуд нь сайн хийж өгснөөр илүү амжилт гаргаад авах шиг байна. LeBron өөрөө бол next gen-ийн өмсөлт тоглоод байгаа. Магадгүй энэ өөрөх нь хүлэн хамгийн тохиромжтой байж магадгүй. Энэ талаар ч гэсэн өмнөх LeBron-ийн sneaker-уудын талаар ярьсан бичлэгүүд дээр дурдсан.
Тэгээд бас ингээд анхаараа тарах юм бол LeBron 20 дээр бас арьсан загварууд буюу арьсан одоо colorway-д гарсан. Үүнийг нь LeBron, Davis гэх мэтчлэн тамирчин ерхдөө ерөнхийдөө түлхүүх өмсөн харагдчихсан. За тийм учраас 21 бас арьсаар гарсан болов уу гэж таамаглаж байна. За ингээд ерөнхийдөө өнөөдрийн бэлтгэсэн мэдээллийн хүрээ дуусч байна. Бичлэг таалагдсан бол subscribe, like, share, donate хийж өгөхөйг хүсье. Баяртай.